Амралтын өдрүүдэд сар шинийн баярыг ухтан нийслэл хотод үүсэх хөдөлгөөний ачаалал, иргэдийн хэд төвлөрлийг бууруулах зорилгоор гаргасан нийслэлийн засаг даргаын захирамжийн дагуу улсын дугаарын хязгаарлалтанд хяналт тавих замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах зорилгоор тус албанаас төвийн болон дүүргүүддэх замын цагдаагийн хилцсийн нийт 400 гаруй албан хаагч нийслэл хотын 130 гаруй уулзвар цэгт үүрэг гүйцэтгэн ажиллажээ. Сар шинийн баяр ойртгож байгаа бол бүгд болон тэр хэсгийн хөдөлгөөний нягтрал Өмнө дагаад зам төрийн бас нэгэн дуулах мэдээлэл өгсөж байгаа тоо олонд бол нийслэл зэрэг даргаан А71 дугаартай захимжаар 2 сарын 10-нд тэгш дугаартай тэрэвс төлөвөнд орцсог бол 2 сарын 11-нд сондгой дугаартай тэрэвс төлөвөнд орцсноо. Ер нь бол үр дүн ер нь л ажиггүй байгаа. Замын хөдөлгөөн сайхан сэрэгч байна. Тэгээд ажил амжихад бол айгүй их хэрэгтэй л хэлдэг. Сонгон айхын дүүргийн хэмжээнд 5 сарын уулзвараас Сапорогийн тойрог хүртэл дугаараа хязгаарлалт хамаарч байгаа. Ер нь үр дүнтэй л байна. Тэгээ өөртөөхөө яг л гарах өдрөө гараад ямаа цогцолцоо төвжрээгүй. Яаруу сандраа юм байхгүй ямаа цогцолцоо. Оо, энэ зүгээр юм бэлээ. Тэг. Сайн ах хүртэл сайн би явсан шүү дээ гадар. Тэгээд энэ сайхан сэнгэн юм байна шүү дээ. Сэтгэл хөдлөл байна шүү дээ. Их төвжрээ байх таа.